Эхнэр дээлэрээ бид нар аваад үзвэл ялгаагүй одоо Монгол угсаатны нийтлэг гадуураа ууж буюу баруун монгол хэллэгээр бол цэгдэг ийм одоо уучтай цэгдэг дээлтэй. За, одоо онцлог гэвэл түрүүний ярьдаг юм цагаан цахтай. Ойрд монголчууд бол нийтлэг одоо цагаан цахтай. За, ханцуй одоо онцлог аваад үзвэл одоо энд бол одоо жишээ нь ингээд халахчууд бол нударгаа эргүүлдэг, тийм ээ. А ойрд буюу энэ ураанхай туваачуудын одоо ханцуу бол буумал одоо ханцуутай гэж, буумал гэж нэрлэдэг шиг байж байна. За, ханцууны хувьд бол нэг онцлог бол их одоо хэлэх гэх юм уу, их том өргөн. За, энийгээ бол одоо домоглохтой бол дайн байлдын үед хүүхэд шухтаа хүртэл хийж явсан гэдэг. Үнэхээр одоо яг түүхэн фото 20 дугаар зууны дунд үеийн, араа хожим үеийн гэх юм бол түүхэн фото зургууд дээр үнэхээр одоо том том хэлхэр харагддаг. За, тэгээд эрэгтэй дийлийн хувьд аваад үзвэл үндсэндээ өнгөний хувьд бол хөхөнгийг эрхэмлдэг. За, хөхөнгийг бол үндсэндээ бол одоо Алтайд нутагших болсон, ялангуяа Чингис хааны байлдан дагуулттай холбогддог. Одоо өөрөөр хэлбэл Чингисийн одоо цэргүүд байсан учраас хөхөнгөтэй дийлтэй байсан гэдэг. За, үнэхээр одоо Алтай урианхай болоо туваачууд бол одоо нуман тамга, зөвхөн Алтай урианхайчууд бол нуман тамга тамгатай байна, тийм. Одоо Батаны тэмдэглэлээс ихсвэлээд одоогийн туваачууд хүртэл өөрөө нуман тамгатай. Түүнийгээ бол Чингис хаантай бол холбоотой тайлбарладаг.